Ээгэрний part 5 эхэлж байна. Yeah. Одоо чамэр өглөө. Гоё тэмээний баярлалаа чимээр амтлаа. Даа юм уу да? No. Аа гоё юм. Үе. Суман дээр сурвалжах уу? А. Сум руу явж сурвалжах уу? Харин сумаар л байна. Сум руу сурвалжах юм гоё. А. Аймагт бүр гоё бас. Гоё ч гоё л доо. Гэтэ сумаа санаад байна уу? Найзуудтайгаа бас санаад. Сум чи Санд юм байна бас. Санаад байна. Намайг нэг миний хуучин ангийн нэг эрэгтэй хүүхэд байд. Нүгөө хоёр чи хайц бэ? Мөн хоёр банд. Бүр сод шүү. Happy now. Хүү. Миний лабубу дээр юм зурсан. Аа, миний сар лабуб. Арай гэж нэг одсон жами ингэ зураа ицмэ. Лаг би яг энэ яг би. Хөлбөмбөг эгч юу аав юм бэ? Гадаа нар жаргаж Одоо хэд болж байгаа гэхээр 77 77 6 болж байна. 6 хэд 6 6. Өндрөө сайн уу? 2. Йоо, сум дээрээс өсөөд. Би тийм нэг зэг босч. Амиг яг үхчихтэй. Аа. Сайн танихгүй юм ааш энэ хүүхэд нь. Миний ангийн хэн гэдэг вэ? Бүрээ. Амиг анги хүүхэд урдах. Сайн уу гэрээ. Гамбаа ганцаараа. Сайн уу гэж. Сайн уу. Юу хийж гин? Юу хийж гин? Шот дэлгээ. Шот дэлгээ. Шот дэлгээ. За хэл. Шот дэлгээ. Юу хийж гин? Юу хийж гин? Жодо шүү. Додо шүү. Чамайг да. Тамана. Очизаг зодноо. Зодноо. Очиж байгаа зодноо. Одоо баавдаа. Минийх 5% болчлоо. Part 3 удахгүй гарнаа..